Ерөнхий сайдаа багаар нь дэмжье. Өө яг одоо сүүлийн үеийн бас энэ хулгай, жидүү, одоо энэ нийгэмд боловсруулахгүй бүх л одоо асуудлуудыг нэлээд нэлэгдчихсэн. Ард түмэнд ил болгоод ирлээ шүү дээ. Одоо энийг сайхан зохицолчихсон л гэж бодож байна. Өө яг анх ер нь улсын хурлаараа залуу хүний төлөөлөл болоод орж ирлээ гэж харж байсан. Одоо ч яг нэлээд туршлага суурьтай, бүр суурьтай хүн болчлоо. Одоо тэгээд өшөө сайхан залуучуудыг бас оруулж ирж байгаад бас баяртай байна. Өө байлгүй яг ямар ч үсэн хийсэн ажил ямарсан дуусгаасай л гэж бодож байна. Та ерөнхий сайд Оюун-Эрдэнийг дэмждэг үү? Дэмжиж байна. Одоо Малчин бандит нэг хоршоо тарил Шинэ хоршоо. Шинэ хоршоо төсөл хэрэгжүүлсэнд бас баяртай байна. Шинэ хоршоо хөтөлбөрөөр нь малчид хэр хэрэгтэй цаг үе болсон хөтөлбөр гэж бодож байна? Оо яг одоо нийгэмд бас цаг үе болсон. Энэ өвөл их чанга өвөл байлаа. Тэгээд малчид бүгд нэгдээд тэгээ хоршоо байгуулад бүгд чадах байхаа тий. Цаашдаа та ер нь Оюун-Эрдэнэ сайдыг улс төрд байх ёстой хүн гэж бодож байна. Аа байх ёстой гэж бодож байна. Дэмжлэгүй яах вэ? Яагаад дэмждэггүй? Хийсэн ажлуудаас нь мэдж байгаа зүйл байна. Ер нь их юм хийсэн шүү дээ. Манай зөв аймгууд дээр. Дэмжинэ. Гэхдээ их л үнэн шударга сайн хүн юм бол гэж хараад байгаа шүү дээ. Тэ. Тэгэхээр тэг 4 жил гаргачихад бол болох л байх. Дэмжиж байгаа. Цаашдаа ер нь улс төрд байх ёстой хүн гэж бодож байна. Байх ёстой байлгүй яг зайлшгүй байх ёстой. Дэмжинэ. Авилгал. Дэмжид нь дэмжинэ. Тэтгэвэр нэмсэн тэтгэврөө хүн болохоор тий. Юу хулгай мулгайг илрүүлээд байгаа юм шүү. Ард түмний ялалт. Монгол ардын нам.